Mongolfilm Production. Энэ бол миний тосгон, миний гэр бүл, миний гэсэн бүхий л зүйлс. Манайхан бүгд энд төрж өссөн. Нэрээ удахгүй манайх шинэ хүнээ үлгэдэж авах гэж байгаа. Аав минь өглөө болгон загас барихаар гол өгсөж, ээж минь харин загас зарахаар өртөөрөө явдаг байлаа. Ээж минь том гэдтэй болохоор дүү бит хоёр саяхнаас ээжийнхээ оронд явдаг болсон юм. Миний аав энэ хорвоогийн хамгийн сайн аав. Жилийн аль цагт халуун хөтнийг ажиллахгүй өглөөнөөс орой хүртэл цагас барина. Тэглийгээд ятарлаач гэдэггүй. Халуун байна, хүйтэн байж гэдэггүй. Аав юу ч хэлдэг. Аав зүгээр л битнийг хайрладаг. Нэг удаа аавын найз ээжтэй илүү хайртай юу? Аавтай илүү хайртай юу? Гэж надаас сонсв. Би хариулж чадаагүй. Би тэгэд бодож өгсөн л дээ. Гэхдээ хайрыг хувааж болохгүй юм шиг санагдсан. Аавыгаач тэр, ээжигээч тэр, дүүгээч тэр бас удахгүй төрөх бицхан дүүгээч гэсэн би яг л адилхан хайрладаг. Ээжийнхээ оронд хүртээ явах үнэхээр хөвгөлтэй байдаг шүү. Дүү бит хоёр зөндөө шин дуу шүлэг зохиож дуулдаг, бас уншдаг. Гэхдээ дүү бит хоёроос өөр хин ч энэ тухай мэдэхгүй. Яагаад гэвэл энэ бол дүү бит хоёрын л нууц. Ээж бүхэн хүүхдүүддээ хамгийн сайн ээж нь байдаг. Гэхдээ миний ээж шиг сайхан ээж хаанч байхгүй. Тэр бүхнийг чаддаг. Би том болоод ээж шиг л хүн болноо. Гэртээ ороод ирэхлээр гэр бүр дүүрэг шиг л болдог. Бүтэн болдог. Ээжийнхээ дэргэд байхад гэр минь гэрлэр дурч хайраар бэлгдэг. Дүүгийн минь цангинсэн инээд бидний ажралтай амьдралын мөч бүхний нэгэхийн хэсэг нь. Бидэнд хүмүүсийн үсэд тэмүүлээд байдаг шиг бүх зүйл байхгүй л дээ. Гэвч хүн бүрт байдаггүй зүйл манайд байдаг. Энэ бол аз жаргалтай гэр бүл. Бидэнд биднээс өөр юу ч хэрэггүй. Гэр бүлд маань байж болох бүх зүйлийн учраас бид энэ л амьдралдаа хайртай. Аав минь загас барьдаг. Ээж минь загас шардаг. Би загас зардаг. Дүү маань загас зурдаг. Манайх загас ч нь яах. Нэг л өдөр аавыгаа алтан загасыг барина да гэж мөрөөддөг. Манайх загас ч нь яах.